Шилэн бүгдэд дангараг өргөсөн 32 дахь сангэрэ эсхэрдэг дамб. Манжийн дарангуулын үе болон Бүгд хаант Монгол улсын үед Даригангийн шилэн бүгдүүлэнд нийтдээ 32 шилэн сангэр дангараг өргөсөн байх бөгөөд эдгэрийг даригангчууд ард түмэнд албан ёсоор хүлэн зөвшөөрөгдсөн шилэн сангэрчүүд гэж үздэг юм байна. Ардын хувьсгал ялан мандснаас хойш буюу соц нийгмийн үед Шилэн богд ууланд очиж тангараг өргсөн шилийн эр мэрсэр байдагч тэд дээрх 32 сайн эрийн зиндаанд үнэлэгдэж явсангүй. Энэ нь социалист төрийн үед шилийн эрчүүд малын хулгайч гэж адлагдаж явсантай холбоотой биз. Албан ёсоор хүлэн зөвшөөрөгдсөн дээрх сайн эрчүүдийн хамгийн сүүлчийг нь буюу 32 дахь тангараг өргсөн хүн нь Даригангийн шилийн сайн эр эсгэрдэг дам байжээ. Лагийн дамба нь 1890 оны дунд Сүхбаатар аймгийн Онгон сумын Шарбүрд хэмээх газар төржээ. Тэрбээр эрийн цай төрмөгцөөл аровр хошуудаас алил баян дарган гэсэн ноёд феодалын адуу малыг улгайлж ядуу буур хүмүүстэй тарааж өгдөг болсноор нутаг хошуунд хүндлэгдэх болжээ. Түүнийг ямар ч харанхуй шүн морины толгой халдалгүй ургалдаг. Газар сайн таньж мэддэг сайхан эсгэрдэг хүн байсан хэмээн нутгийнх нь хөгшөд үнө уултал дурсдаг аж. Тэрбээр маажа, саарал, бор, бор хүүхэн, онгоо бор, адья, оюун нарын 7 хүүхэдтэй байж. Мөн дамбын төрсөн ихч Цэрин лам гэдэг хүн байж. Хожим Цэрин лам дүү дамбынхаа тухай. Би дүүгээ олон хоногор явахад нь ихэл санаа завж өдөр шөнөгүй хүлээдэг байлаа. Тэгээд эсэгрэг чимээээр нь дүүгээ ирж байгааг мэддэг байсан. Арайн дуу их сонор байдаг. Намайг голд үнээ сайж байх үед дүүгийн маань эсэгрэх чимээ сонсогддог байлаа. Энэ чимээээр нь тулгандаа цай тавьж уцалгаад сууж байхад дүү маань орж ирдэг байсан. Бөр хагас өртөө газраас эсэгрэх чимээ нь сонсогддог байсныг бодоход дүү маань гайхамшигтай сайхан эсэгэрдэг хүн байж дээ. Ингээд дурсдаг байж. Эсэгэрдэг дамба эхвчлэн Өвөр Монголын сонид бараг үзмчин хошуудаар явж ад өгөөж ирдэг байжээ. Өвөр Монголын сайн эрчүүдийн заримтай нь дотн нохорлож, заримтай нь содолдож дашуурын хамт үзүүлж явсан гэдэг. Нэг удаа дамба нутгийнхан шилэн эр болохын дон шүгэлсэн худгуур жана гихчтэй Өвөр Монголоос ад өгөхөр болжээ. Гэвч жана цаана муу санаа агуулсан байсныг дамб мэдсэнгүй. Учир нь тухайн үед эсгэрдэг дамб хөх ханд нарын шилэн сайн эрчүүд Даригангийн ард түмний дунд хэд нэрд гарч байсан бөгөөд үүн датаргасан жана өрсөлдөгч хорооч өөрөө нэрд гарахыг хүсжээ. Тэгээд тэр Өвөр Монголоос адуу хөөжрийн хэмээн дамбыг өдөр шөнөгүй гууж байсаар нэг өдөр хүслээ гүйцэлдүүлж дамбын хамт Өвөр Монголын сөнөд хошуу руу явсан байна. Гэвч тэр цаагаараа сөндийн хулгайч нартай хоо үлдчихсэн байж. Мань хоёр сөндөөс баахан адуу хөөгөөд Дариган нутгийн цаг сэжүүрийг хараад амсхийд суутал хойноос нь хідэн хүн гизэг даран хөөсөөр гүйцэж ирсэн байна. Өвгийн бие томтой задон цохонд гаргууд эсгэрдэг дамб тэдэнтэй шууд тал байрлцаад авчээ. Харин харамаа бодсон жана тэдэнтэй барилдаж явхын оронд дамбын эмээлтэй мэри хөдлөөд хөөж өвсөн адуунаас тэн хагасыг нь дасдаж хөөгөөд нутгийн цог одчээ. Хээр хөдөө явган үзхэн Бас тэгэд 4-5 хүнтэй ганцаараа ноцолдоод үлдсэн дамбыг чана амьд гарахгүй гэж итгэсэн байна. Тэгээд ч түнд хөвөлдсөн сүндийнхэн дамбыг алга даалгавартай байж. Жана шууд явсаар дамбын дэрч эхнэрт нь эмээлтэй мориг нь өгөхдөө нөхөр чинь ам өргөцсөн. Би эрийн сайнда амиа авч гарч ирлээ. Харин хошуунаас адуу хөөсөн бидний хох болохоор нааш цааш нь юм ярьсна хэрэггүй шүү. Гэж захиад өвчээ. Харин энэ үед дамб 4-5 хүнтэй хүүч тамира бартал нуцалдаж арай гэж амьд гараад ойролцоох адуун дундаас нэг морь дэлдэж унаад нутхин зүг хөдөлсөн байна. Түүнийг хагас өртөө газраас эсгэрэхэд эхнэр нь энэ чимээг сонсоод цай чандаг байсан бөгөөд худгуур жанагаас нөхрөө өгсөн гэж сонсоод уугашгүй суусан дэрбэр гэнэт эсгэрэх чимээ сонсоод Мэл гайхаж цэл хөхөрчээ. Дамбыг гэртээ орж иртэл эхнэр нь авдран дээрээ зул өргөчөгсөн.
Аяганд нь зайныхаа дээжийгээ давчихсан ойлаад сууж байсан гэдэг. Эсгэрдэг дамб гэртээ хоёр хоног бие тэнхрүүлээд удахгүй чана дээр явж очтол мань нэрийн царай цанхигоод их тэл зус харвчихсангүй. Дамб дүүнд хандаж Чээч эрх хүн эсвэг юм да. Харин нутгийн дээрэмчдийн дунд нэг нэг орхиод амин золбан зүгтэн гэдгийг ч мэдсэнгүй. Цаашид хоёул би биенээс хол явцгаая. Гэж хилээ түүнтэй тангараг дасарч байжээ. Чана урдаа сөөж ирсэн адууга ядуу ардуудад тараалгүй өөртөө авчихсан байсныг дамб бүгдийг нь тууж аваачаад ядуу хойлоодод тарааж байсан гэдэг. Үүний дараа арга ядарсан жана хөдөөхээр хонь харуулж явсан жаахан хүүхдийн эмбэрлгээд хэд хон туугаад явчихч. Эсгэрдэг дамба энэ тухайд уулзсансод арчигаа алдсан хулгайч чанааг морин дээрээсээ хурах шиг шүүрч дүүрэн уулан даваачаад. Чи яах гэж нэл хамтан галж байгаа юм бэ? Гэж зандарчээ. Хариуд нь жана хүүхдэч гэсэн амьд гэрч шүү дээ гэсэн байна. Энэ үгийг сонсоод дамб аимшигтайгаар хэлэгнэж гэрчийг алдах юм бол чээж гэсэн адууны хулгаан гэрч шүү гээд түүнийг хөлөөр нь модноос дүүжлээд орхиж одчээ. Гэвч муухан өгдөггүй гэхчээр удахгүй жанааг модон дүүжлээстэй өхлүүд байхад нь нутгийн нэг хүн тааралдаж амийг нь аварч байсан гэдэг. Эсгэрдэг дамб нэг удаа доо ямныханд баригдаад хинтийн шоронд саатуулагджээ. Тэгээд хуйгуудын арга ивийг олж гадуур ажиллаж байхдаа нэхэнэгч хоёр сайхан марийг хулгайлж унаад эхнэр хүүхдтэйгээ уулзахаар нутгийн зүг удсан байна. Ингээд гэрте 3 хоноод хинтийн шоронд будсан ирж мөнөө хинэгчэд хоёр марийг нь өгөхдөө хэр хүнийг хүссэн газарт нь хөргөж өгдөг сайн морд байна гээд мордийг нь үнсчгээд мөрдөнд буцаад орж байсан гэдэг. Үүнээс үүдэн доо ямныхан түүнийг итгэлтэй сайн хулгайч байна гэж үнэлээд тагнуулын хэрэгт ашиглахаар хот руу авч явжээ. Ерөн тухайн үед шилэнсэн эрчүүдийг өвөрлөгч нутаг руу явуулж тагнуул хийх зорилго агуулж байсан бөгөөд ангих болгондо доо ямныхан өмнө нь адуу мал хөөж туусан. Дээрэм тонол хийсэн гэх хэргийг нь өлгөж яваад шорон гэдэнд торж нэг өсөндө барь цайлдаг байж. Тэгээ дараа нь чамаа хэрвээ эх орныхон төлөө үнэн чэр зүтгэх юм бол ялаас чинь чөлөө олно гэх жишээтэй. Хээрэр гэр хэцэр дэр хийгээ сурчсан шилэнсэн эрчүүд энэхүү саналыг нь шууд л зөвшөөрдөг байж. Эх орныхон төлөө гэдг нь харин утга руу орж тагнуул хийхийг хэлж байгаа хэрэг. Тухайн үед доо ямны чекистүүд шилийн эрийн дөрд хувирч тагнуул хийдэг байж. Гэвч чекистүүд шилийн хулгайчийн дөрд хувираад тагнуул хийхнийг хэрэг. Шилийн эрчүүд жинхэнэ дөрд өрхөөрөө эх орноосоо таалгуур аваад тагнуул хийх бүрч өөр хэрэг. Өөр хэрэг гэдгийн үчир нь өвөрлөгч нутагт аль хэдийн танилцуулсан эсгэрдэг дамп метийн шилийнсэн эрчүүдийг хэдтүүд хизээж тагнуул дуршуул гэж хард зэрдэхгүй. Харин ол зашиг хайхаар явна гэж сэрэмжлээд адуу малаа хэмгдэж таарна. Гэтэл цаагуур нь мань хүмүүс хэнийд санаанд оромгүй үйлдэл хийх жишээтэй. Шилэнсэн эрчүүдээр тагнуул дуршуул хийх нь ийм л ашигтай байж. Доо ямныханд баригдаад хинтийн шорон руу ажигдсан эсгэрдэг дамб хэдэн сарын дараа хоёр нүдний сундаг дуран цэхүүр буугаар шагнуулаад нутагтаа ирж байсан гэдэг. Энэ нь хэрэг дээрээ төр засгийн даалгавраар тагнуулын үрэг гүйцэтгээд ирсний нотлохоо байлаа. Шилийн богдууланд тангараг өргсөн Даргангийн 32 сайн эрийн нэг болох эсгэрдэг дамбыг Сөхөөдөр аймгийн Онгон сумын харьяад яруу найрагч Минд Ойо сайн мэддэг. Амьд ахууд нь барааг нь харж үг солилцож явсан гэдэг. Сайн эр дамб 1972 онд 80 орчим настайд таалд өгсчээ. Өвгөн болсон хойноож түүний хүч дэнхээ тэгтлээ харж байсангүй. Нэг удаа түүний хүү Онго бор гэртээс огт ирээд ойр хамгийн хүмүүст агсам тавих айдсан байна. Тэгтэл 70 настай эсгэрдэг дамб бас чирэн өөрөөсөө том хүүгээ барьж яваад орон дээр чулуудтал түүний өрөөсөн гутал холоо сугарч үсэрч байсан гэдэг.